Та бүхэн мэдэж байгаа ах. X-MAF гэдэг нь баг тус бүрд нууцлаг маф орсон гэсэн үг. Ингээд та бүхний өмнө X-MAF шоуны мафуудыг задлахад бэлэн болсон байна. Аа, за. Ингээд миний хэлсэн багаас урвагч маань гарч өөрийнхөө баг руу явна уу? Эхний баг улаан багийн урвагч. Би мэдээд юм аа. Би баг руугаа явах уу? Яа. Цэнхэр биш үү? Цэнхэр юм уу? Одоо уучлаарай. Шар багийн урвагч урагшаа гарна уу? Цэнхэр баг. Аа, ямар хэцүү юм бэ ч гэдэг. Тэгэхдээ айгүй муухай ажилласан те. Тэгээ жирэг биш ба би аймар баяжсан. Гэхдээ манай багийн тагнуул бид нар ажлаа сайн хийсэн юм байна гэж бодож байна. Би бол ахлагч хүний хувьд эсрэг баг цэнхэр багт байгаа нэг гишүүн. Манай шар багийн төлөө их амиа тавьсан байна гэж би дүгнэлт тавилаа. Би гутсан юм аа. Уул нь тэр хүртэл явж. Урвахад надад аймар хүнд байсан сүүлийн даалгавар ах нь болсон. Яг үнэн л би энэ сүүлийн даалгавар дээр караоке дээр ах нь зүрх сэтгэлээсээ би улаан багт оноо авахгүй болоос арай хэцүү байгаад ирсэн учраас би караоке дээр үнэн сэтгэлээсээ өрсөлдсөн. Сая би бүр доогуур нь гаръя гэж бүр үнэн сэтгэлээсээ хичээсэн. Чадаагүй ш уучлаарай юм.